Ийшээ суучих. За, сайн байцгаана уу? Намайг санаад намайг үзэх гээд ороод ирэв үү? Тэгвэл бичлэгээ эхлүүлцгээе. Би одоо Тианы тоглолтыг үзэх гээд яг одоо бэлэн болцсон сууж гин. Нүр амаа будаад хувцас өмссөн байна. Одоо гутлаа өмсвөл болоо. Одоо найзыгаа хүлээж гин. Тэгээд гэс гарцгаая. Би нөгөө Тианы тоглолтын бичлэгийг ингээд хийх гэхээр зохиогч ирэх гээд нөгөө нэг дууг нь бас оруулж болдог үгүйг сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан би бичлэгээ хийчин. Тэгээд зохиогчийн эрхийг нь авч байгаад би оруулахаар шийдсэн гэхгүй. Гэхдээ нээрээ яаж оруулахаа сайн мэдэхгүй л байна л да. За, би юу өмссөн бэ гэхээр ийм юбка өмсөөд тэгээд энэ топыг өмссөн байна. Тэгээд доогоороо би мартенс өмснөө. Одоо гарахад бэлэн. За, гарахаас өмнө юу болж байгааг эхлээд хараадахъя. Гадаа нэлээд нартай халуун байгаа болохоор хүмүүс зонтогтой гарсан байна. Би одоо малгай өмсч гард юм лөө. Ла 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 ла. Тэр юун дээр яг ирэх вэ? Манай тасагчдын юм шиг. Энэ хөөрхөн авсаар юм тий. Харин үнэтэй авч идэхгүй. Чи шийдсэн юм уу? Хойлоо тийшээ явах шаардлагагүй юу? За, тэгвэл Тиангийн тоглолтын бичлэг бэлэн болсон. Гэхдээ нэг асуудал гарсан манайхаан. За, зохиогч ирэх гэж юм байт юм байна. Би одоо зохиогч эрхийг нь авахгүйгээр бүх дуучдын ингээд дууг оруулчих юм бол одоо миний YouTube хаяг эсвэл одоо яг тэр тухайн бичлэг нь ингээд одоо хүмүүст харагдахааргүй болгочтой юм байна шүү YouTube. Тийм учраас би одоо үнэхээр өөр арга алга одоо би дүрсийг оруулаад та нарт ингээд гоё тайлбарлаад өгчээ гэж шийдлээ. За, ингээд бид хоёр супер концертээ үзэх гээд ингээд цэнгэлдэх дотор ороод ирсэн байна. Тэгсэн чинь харин Солонгосын алдарт DJ гээд тайзнаар гараад ирсэн үнэхээр доргиож исэн. За, тэгээ бид хоёр жоох идэх юм эргүүлээд би болохоор юм үдэн авч идсэн байгаа. За, тэгээ нэлээн халуун байсан, бараг 30 хэдэн градус байсан. Тэгээд Солонгосын тера гээд юм шар айраг зарж исэн. Би болохоор ундаа авч уусан байгаа. <laughs> За, тэгээд тоглолтоо эхлэхийг хүлээгээл тэгэл сайхан халуун наранд суусан шүү дээ. Ее, алив ахта данс, алив ахта данс гэ манай цэцээ маань гараад ирдیں۔ За, тэгээд арын тэр бүжигчд бол бүр үнэхээр гоё байсан. Бүр яалтчгүй ингээ бүжигчд рүү бүр ингээ нүд минь тусаад байсан. За, тэгээд цэцээ ах маань цагаан подволк, цагаан малгай улаан өмд өмссөн байлээ бас. Арын тайзтайгаа зогсоод бас айгүй гоё харагдчихсан. Тэгснэ арын тайз нар доллар моллор урсаал. Алив ахта данс аймар гоё гарч ирсэн. Ее, чамтай шөнөжин dance хий, дарара дарара дарара, чиний зүрхэнд хайр хий. <laughs> Манайхан намайг уучлаарай, би аймар солгой хоолойтой шүү. За, MC маань ингээл гараад ирсэн. Тэгээ бас ардаа бүжигчдтэй. Тэгээ MC-гийн хувцаслалт бүр ёо бас айгүй гоё харагдчихсан манайхан. Ийм хар өнгийн джинс өмссөн. Тэгээд бас ийм савхи өмссөн. Шил нь бүр үнэхээр гоё харагдчихсан. Тэгээ манай үзэгчд маань бас айгүй гоё хүлээж авсан. Тэгээ тайзны гэрэл мэрэл нь бас айгүй гоё орой болсон ч айгүй гоё харагдчихлээ. Nice, nice. Дорж Нанжид гээд дуучин гарч ирсэн. За, дууг нь ёстой анх удаагаа сонссон. За, одоо ёстой нар буугаад та тайзны гэрэл ёстой гоё болж байтал манай цоожон маань гараад ирсэн. Тэгсэн чинь харин манай цоожон маань халааттайгаа гараад ирсэн байт юм. Нөгөө нэг юм халааттай юм клип нь байдаг штэ тий. Тэрийгээ төсөөлөд жоохон гараад ирсэн юм болов уу яасан юм бол. Гэхдээ үнэхээр бас гоё гоё хит дуунуудаа дуулсан. Аа, төгсгөлд нь болохоор яг юм гитараа бариад яг юм амьдаар дуулсан. За, юун хөөрхөн солонгос охидууд вэ гэсэн чинь харин манай Монгол хоёр охин байдیں۔ За, энэ хоёр маань болохоор Фокус хамтлагийн хоёр гишүүн байна. За, тэгээд хувцаслалтын хувьд болохоор айгүй хөөрхөн байгаа биз. Хоёулаа ийм богино юбка өмссөн. Тэгээд түрүүтэй гутал өмссөн. Үсээ ингээд задгай тавьсан. Айгүй тийм хөөрхөн харагдчихсан. Тэгээ хоёулаа ингээд зэрэг зэрэг хөдөлгөөн хийгээд бүжиглээд ингээд тайзаа бүр айгүй гоё эзэгнэж чадсан. Тэгээ ард нь арын бүжигчид бас айгүй сайн бүжиглэсэн. За, тэгээд энэ гэрэлтүүлэг гэрэл нь болохоор үнэхээр супер, тайз засалт бол үнэхээр супер байсан. Манай Morning Star. Бодлын гүнээс бороо болон орооч, чи даалайн дуусгал сар болон амилаач, сэвхэн сэлхэн сэтгэлийн тайлаа. Ямар муухай өнгөө олдгоо юм бэ? Яана бүр уучлаарай манайхаан. Азаа маань гарч ирээд зааса тайзааг үнэхээр эзэгнэсэн. Та нарын дэлгэцэн дээр угаасаа харж байгаа сте. Бүр үнэхээр кул, үнэхээр гоё байсан. За, хувцаслалтын хувьд бол яг өөрөөхөөрөө л угаасаа гараад ирсэн байлээ. За, ингээ хит дуунуудаа дуулаад бид нар дагаж дуулсан. 아, 너무 재밌네요. сонирхолтой гэж та бүхэнтэйгээ хамт байх. 네, 저는 이제 몽골에는 공연을 하러 처음 Би 왔어요. одоо Монгол анх удаагаа тоглолтоо хийхээр ирж байгаа. 근데 처음 공연하는데 관객분들이 여러분이어서 너무 행복하네요. Анх удаагаа ингэж тоглолтоо хийж байгаа та бүхэн шиг ийм маш гоё хүмүүс уулзсандаа маш их таатай байна. 해주슈! 해주슈! Thank you. 첫 곡 어떠셨어요? 재밌었어요? Эхний дуу ямар байсан бэ? Сонирхолтой байсан уу? 이쪽도 네, 아, 여기 저 너무 가까이서 보고 싶다. Та бүхнийг маш ойроос харахыг хүсэж байна. 아, 여기도 이제 We love you, Ailee. Thank you. 아, 진짜 너무 아름답습니다. 오늘 үнэхээр үзэсгэлэнтэй байж өнөөдөр 오늘 이렇게 함께 해주셔서 너무너무 감사하고 ингээд миний тоглолтод ирж намайг үзсэнд маш их баярлалаа. 오늘 여러분들이 잊지 못할 밤이 될 수 있도록 Өнөөдөр та бүхэнд мартагдашгүй шөнө болохыг би 무대를 한번 열심히 해볼게요. Би маш их сонирхолтойгоор хүргээх болно. 안녕하세요. 아, 여기. Сайн байна уу? 저 잘 보여요? Би сайн харагдаж байна уу? I see all the people in the VIP over there as well. My husband is over there too. I love you, baby. Yes. Яа, Солонгос дуучин Алио маань болохоор 1989 онд төрсэн юм билээ. Тэгээ одоо 36 настай. За, наснаасаа айгүй тийм залуухан харагдчихсэн. Тэгээд нэлээн лаг бүжиглэдэг айгүй тийм эвсэлтэй юм билээ. Одоо энэ та нар харж байгаачлан. За, тэгээд 4-5 дуу дуулсан байгаа. Тэгээд 5 дахь дуу нь болохоор бидний хамгийн сайн мэддэг I Will Show You гэсэн дууг дуулсан. За, тэгээд айгүй тийм хөөрхөн хайр цацруулсан, аз жаргалтай, хөгжилтэй нэг тийм айгүй тийм хөөрхөн санагдсан. Хайртай шүү, хайртай шүү л гэдгээдсэн. Сайн байна уу Монгол! Намайг Тэян гэдэг. Уулзсандаа баярлалаа байна. 모두 재밌게 즐기고 계신가요? Сайн чадж байна уу? You guys having fun? 아, 오늘 이렇게 슈퍼 콘서트를 통해서 몽골 팬분들을 만날 수 있게 돼서 너무 기쁩니다. Өнөөдөр ингээд супер концертаар дамжуулаад Монгол фэнүүдтэй уулзсандаа маш ихээр баяртай байна. 와, 오늘 정말 많이 와주셨네요. Оо, өнөөдөр маш их ирсэн байна шүү. 제가 몽골에서 페스티벌은 처음인데요. Би Монголд анх удаагаа тоглолтоо хийж байгаа. 제 마음속에 언젠가 Миний сэтгэлд нэг удаа хэзээ ч гэсэн нэг удаа 꼭 와보고 싶었던 나라였어요. заавал ирэхийг хүссэн улс байсан шүү Монгол бол. 그런데 오늘 이렇게 좋은 날씨에 Тэгээ өнөөдөр ингээ. Тэгээд ийм гоё цаг агаар 여러분들 찾아뵐 수 있어서 너무 기쁩니다. Та бүхэндээ уулзсандаа маш ихээр баяртай байна. 아, 우리 그래서 오늘 진짜 신나게 놀아야 돼요. За, өнөөдөр тийм болохоор бүгдээрээ маш хөгжилтэй хэрэгтэй шүү. 여러분들 그럴 수 있죠? Та бүхэн чадна үстэй. 준비되었어요? Бэлэн болсон уу? 준비 안 된 것 같은데. Бэлэн болоогүй юм шиг та бүхэн. 아니, 이렇게 많은 분들이 오셨는데 소리가 이거밖에 안 된다고? Ийм олон хүн ирж ингэж ирсэн гэж юу? Илүү чанга зарлаарай. 다시 한 번. Тэгэхээр нэг. 여러분들 준비됐어요? Та бүхэн бэлэн болсон уу? Say yeah! Say yeah! Now scream! Okay, let's go. 제가 사실은 몽골에 오기 전에 제 인기 있는 곡들을 미리 알려달라고 이렇게 주문을 했었었는데요. Би ингээд Монгол ирэхээс өмнө Монгол алдартай миний дуунууд юу байдаг вэ гэдээ урьдчилаад асууж исэн. 앞으로 부를 노래들이 그런 노래들입니다. 여러분들 같이 따라 불러줄 수 있으세요? Одоо миний дуулах байгаа хоёр дуу яг тэр дуунууд нь байгаа. Та бүхэн хамт дуулж чадах уу? 같이 따라 불러주세요. 알겠죠? Хамт дуулж өгөөрэй, за юу? Wedding Dress. Yes, ингээ хүсэн хүлээсэн Тянг маань ингээд эцэст нь гараад ирсэн. Тэгээд тайзан дээр анх гарч ирэхэд нь би бүр хараад бүр шок. Бүр үнэхээр гайхалтай, үнэхээр гоё хүн байсан. Үнэхээр гоё залуу байсан. Бүр хэлэх үг олдохгүй нэ. За, тэгээд өмссөн хувцас нь гэх юм бол ийм хар өнгийн савхи өмссөн. Тэгээд ийм джинс өмссөн байсан. Джинсэн дээрээ бүр ингээд айгуу тийм лаг зэвүүн тийм тэлээ зүүчихсэн байсан. Гурвалжин хоншоортой ийм гутал өмссөн байсан. Аа, за тэгэл гарч ирээл дуулаал бүжиглээл эхэлсэн чинь ёо бүр ингээд үнэхээр гоё харагдчихсан. Бүр ингээд дэлхийн од гэдэг чинь бүр цаанаа л ондоо, бүр цаанаа л бүр ингээд төрцөн байдаг юм байлээ. Бүр яалтчгүй. За тэгээд дөрвөн дуу дуулаад орсон. Дөрөв билүү таван дуу дуулаад орсон. Айгуу тийм цөөхөн дуу дуулаад орсон. Тэр нь жоохон харамсалтай байсан. Гэхдээ яах вэ? Үнэхээр бас ингээд бодитоор ингээд харж чадсандаа маш их баяртай байна. Одоо хүртэл би ингээд одоо хүртэл миний нүдэнд бүр ингээд харагдаж байна. Йоо, за ингээд төгсгөлөө хийх гэж бас бөөн юм болноо. Идэж байхад нүүрээ будаг болохоор нүүрээ будаг гэсэн. Зүгээр шүү дээ. За, влогоо дуусгая. Аа, за дуусгая. 1 2 3 и. За, бичлэгээ энэ хүргээд дуусгая. Тэгээд би бичлэгээ аль болох өөрийнхөөрөө зүгээр энгийн тайлбарлаад явсан шүү манайхаан. Ойлгоорой. Бичлэгийн маань цаг заваа гаргаж үзсэнд та нартаа маш их баярлалаа. Намайг дэмжиж subscribe дараарай. Таалагдсан бол лайк дараарай. Дараагийн влогоор уулзъя. Түр баяртай.